хандлагатай хандж байна. Тэгээд сүүлийн он жилүүдэд бол энэ Монгол соёлын асуудал бол ер нь их бүдгэрч бусад одоо хөрөнгө оруулалт бусад юмудад нэлээд дарагдаж ингэж ирж исэн. Тэгэхээр энэ соёлын үеийг авч үлдэх энэ соёлыг ярихлаар бол цаана эдийн засгийн асуудал чухал байдаг л та. Хөдөөд одоо тэр хүн чулуу дэрвийн юмыг хамгаалах соёлын үеийг одоо бүртгэх гэд бүх зүйл эдийн засагч байж ижлээ. Тэгэхээр өнөөдөр зүгээр томхоглаад бол амжилтанд хүрэхгүй. Тийм болохоор энд одоо бүр дэг дөрвтэй өөрчлөлт оруулах гэж байгаа бол одоо нийгмийн даатгалын саншиг гэдэг юм уу. Тийм нийгмийн төдөө хувийг зарцуулна. Орон нутгад бол орон нутгийн хөгжлийн сангийн төдөө хувийг одоо энэ соёлын тухай хувьд зааснаар, соёлын хувийг хамгаалах зааснаар ингэж зарцуулна гэсэн ийм одоо эдийн засгийн баталгаа болгосон том залт орж ирж байна уу. Нэг талаасаа одоо соёлын амтай болж соёл яригдж байгаа, соёлын хувийг хамгаалах гэж байгаа энэ одоо соёлын тухай хууль олон жилийн дараа шинчлэн одоо үзэл баримтлалаараа утга санаагаараа орж ирж байгаа одоо талархгүй шүү дээ. А гэхдээ нэгэнт одоо ахиж энэ зүйлчнүүд тийм томоор орж ирэхгүй. Нэгэнт орж ирсэн дээр нь одоо соёлын ам, бусад яамтайгаа, сангийн яамтайгаа, эдийн засгийн хөгжлийн газартайгаа, а нөгөө одоо бусад яамуудтайгаа хамтарч энэ эдийн засгч болох их үүсвэрийн талын асуудлуудаа суулгаж өгч чадсан уу гэсэн ийм одоо асуултыг асууж байна. За дээр нь Монгол соёл ярихлаар бол наадам, дэрийн гурван наадам гэдэг ингээд ордог. Энэ одоо баяр наадмын тухай хууль гэж тустай явах хэрэгтэй юм уу? Монгол соёл гэдгээрээ явах хэрэгтэй юм уу? Зөвхөн одоо ийм процесс эргэдэй явчихдаг. Төдний өдрө олон тийм болно, ийм болно гэж. За, номын сайд 85. Гүшүүний асуултанд хариулъя. За эдийн засгийн чиглэлтэй одоо соёл бол хэрэглээнд орж байж хөгждөг. Энэ утгаараа бол эдийн засгийн хэрэглэнд орж цаашдаа хөгжих боломж нь үүснэ гэж үзэж байгаа. Тийм ч учраас одоо эдийн засгийн талын заалтууд бол орсон нэг ялангуяа энэ соёлын бүтээлч үйлдвэрлэлийг дэмжих чиглэлээр заалтуудыг бол 34 дугаар зөвлөлтөөр оруулсан байгаа бөгөөд одоо төрөөс дэмжлэг үзүүлэх тал дээр бол заалтууд орсон байгаа. Ер нь бол соёлын амны зүгээс мэдээж энэ соёлын салбар орхигдсон байсан учраас сүүлийн одоо 4 сарын хугацаанд бол соёлын салбарынхаа суур судалгааг хийж соёлын салбарынхаа одоо цаашдаа авч явах хүрээгээ тодорхойлж соёлын салбарын хувьд бол 12 чиглэлийг тодорхойлж гаргаж ирсэн. Үүнээсээ дамжуулаад одоо Монгол улсын хэмжээнд тэргүүлэх чиглэл нь буюу эдийн засгийн тэргүүлэх чиглэл нь соёлын салбарт юу байх вэ гэдгээ тодорхойлсон. Энэ чиглэлүүдэд дэлгүү хөгжүүлж эдийн засгийн хэрэглэнд оруулж бусад өв соёлоо эндээ шингээж Монгол онцлогоо шингээж авч явна гэж үзэж байгаа. За наадмын хувьд бол наадам өөрийн гэсэн баяр наадмыг тэмдэглэн өнгөрүүлэх тухай хуультай яагаад ийм талаасаа байгаа вэ гэхээр баяр наадам бол зөвхөн соёлын асуудлаас гадна нийтийн цогцоллолт мөн үнээс гадна спорт болон одоо бүх нийтийн тэмдэглэл өнгөрүүлэх нөхцөл бүрдэж байгаа учраас баяр наадмыг тэмдэглэл өнгөрүүлэх тусгай хуультай байдаг бөгөөд үүнд харин бид нэр хэрхэн соёлын салбарынхаа одоо соёлын салбараа шингээж оруулах вэ гэдэг дээр анхаарч ажиллаж байгаа. За Бацур гүшүүний юм. Их чухал асуудал ярьж байна. Соёлоо хамгаалах, тэрэнд бас зардал гаргах, тэрийг бас эдийн засгийн жуулах, соёлыг хамгаалах, эдийн засгийн баталгааг хангах тухай асуудлыг өөлдөө тусгаж өгсөн үү гэж. Маш сайн туссан. Соёлын тухай хуулийг дагаж орох хуулиуд дотор соёлын үеийн тухай хуулийн нэлээд олон заалт өөрчлөгдөж байгаагийн нэг нь энэ соёлын үеийн тухай хуулийн 14-р зүйл дээр соёлын бит бус үе оршин тогтнох чадварыг хамгаалж бэхжүүлэх арга хэмжээг жил бүрийн улсын төсөв тусгаж хэрэгжүүлэх гэдэг энэ ажлын хэсгийн саналаар ороод ирчихсэн явж байгаа. Соёлын үеийн хуулийн дээр энэг бол маш тодорхой тусгасан байгаа шүү. За. Төсөв шийдэл тодорхой.
байгальд хуулиуд орж ирнэ гэсэн байдлаар туссан гэх юм бол нөгөө шилний цанаас чихэрд одоогоо л үлдэн шүү. Энийг одоо өмнө сайн одоо тохирсон юм уу? Салбар яам, сангийн яам тэгвүүгээр одоо дараагийн хуулинд оруулна гэж молигдоод л гаргадаг. Ийм одоо зүйлүүдийг бол бусад хуулиуд дээр бол онцгой харагдчихсан. За Монгол соёлыг авч үлдэхэд бол бид нар өвөр Монголоос бас торшлох сотмоор байгаа юм. Тэр том одоо гүрний дотор Монгол соёлыг авч үлдэхэд бол маш олон одоо үйл ажиллагаануудыг байнга шатгараатай хийж идэв. Тэр хошууд, тэр одоо аймаг, тэр одоо барилгын байдал гэдэг. Тэгэхээр энийг л одоо бас соёлын салбарынхан онцгой анхааралтай авахын зүг байхаа гэж ингэж бодож байна. Тэгээ соёл гэхлээр Монгол улсын нийт нутаг дэвсгэрт байдаг учраас аймгийн орон нутгийн хөгжлийн сангуудын төдөө хувийг соёл бид бол энэ соёлоо зөвхөн нэг мөнгө хараад байж идэг хандив хараад байж идэг байлгаж байсан гэж одоо үзэж болохгүй болчиход байгаа. Тийм учраас энэ яг тусгай бүлэг орж ирж байгаа. Соёлын эдийн засгийн үйлдвэрлэлэд энэ үйлдвэрлэлтэй холбож өгснөөр тодорхой хэмжээгээр соёл өөрөө өөрийг эдийн засгийн хувьд доктортой байлгах энэ боломжийг гаргаж өгсөн. За нөгөө тал дээр 32.2 дээр соёлын үйл ажиллагааны төсөв нь улсын болон орон нутгийн төсөв гэдэг. Тэгээд засгийн газрын тусгайсан татвар гадаадын аж ахуйн нэгж байгуулгын хандив гэдэг ингээд үндсэндээ зааж өгсөн байгаа. За дээр бас үндсэндээ санхүүгийн хувь доктортой байх тухай ерөнхий одоо бас зарлтууд орж өгсөн байгаа. Яг тусгайлан тэдэн хувь эдэн хувь гэж заах нь бас одоо төсөвт дарамт учрна гэсэн ийм одоо шүм. За одоо зөвхөн багагийн Батөмбөрөг шиг асуу. Энэ бүхний ямар амтсан чихээ соёлын тухай хуулийг шинжилгээр оруулж ирж байгаа бол дэмжиж байна. 1996 онд